За машин арчингаа бичлэгээ хийё. Машин маань ингэж халтаасан байна. Жохон бороо таслаад өчтөр шуураад салхилаад тэгээ юм тост болсон байна. Жохон загалцсан. Харагдаж байна. За одоо энэ тост шороогоо арчихад бол амархан шавар шаваагаа цэвэрлэлсэн учраас ерөнхийдөө нэг юм их тоос байна. Ингээд шилнэх арчураар арчсны дараа бол ингэж загалтна тэгтээ хатаад ирэхээр зэрэг завхаа цэвэрхэн болчихноо. За энэ шинжил арчигч энэ миний арчур болохоор 5-6 жил болсон байгаа. Машины ком алчуурны дотор байдаг шилэн алчуур байхгүй. За тэгээ ийм тал тоостой байна. Энэ тоостойгоор ингээд дахиад арчхад бол шавар шахаа бичиж учраас харьцангуй гайгүй. За одоо цэвэрхэн талаар нэргэлээд арчиж. За ингээд хатаад ирэхээр янзын сайхан цэмцэн. Өнгөлгөөний их тэгээ шилнүүдээ арчиж байна. За энэ ингээ харагдаж байна алтарна. За ерөнхийд нэг тоос юм авчаа дараа нь цэвэрхэн талаар нь дахиад нэг арчиж байна. За одоо цэвэрхэн талын нэг болж хаад арчиж байна. За энэ машины ком дотор байдаг шилний алчуур дангаар нь авъя гэвэл нэг өнгөлгөөний фабр гэдэг 23,000 төгрөгийн үнэтэй юм өнгөлгөөний фабр байдаг байгаа. Тэр фабр алчуурыг аваад шилээ алчихад бол янзын сайхан өнгөлгөө ордог байгаа. Ямар ч сэв зураас ус гэхгүй. За ингээд тал шилтэй арч. За шилний алчуур маань ийм болсон байна. Нэг тал нь ийм энэ алчуураар бол лөхөн цэвэрлж. За одоо машиныхаа алчуураар машинаа цэвэрлэе. Энд алтар нь харагдаж байна. Энэ цогцсон алтар байгаа. За алчуураа нугалдгаараа нугална. За тэгээд эхнээс нь арчиж эхэлнэ. За ингээд арчиж эхэлнэ. За машины алчуур бол жижиг нь 51,400, том нь болохоор 103,200 үнэтэй байгаа. За тэгээд энэ алчуураар хуурайч арчиж болно. Наатаа ингээ норгоод арчиж болно. Ер нь жоохон бохирдолтой бол норгоод арчихад илүү сайхан өнгөрнө. Баг зэргийн тоосыг бол хуурайгаар нь арчсан ч сайхан өнгөрдөг байгаа шүү. За эндээс ялгаа нь харагдаж байна. За харагдахгүй байна. За энэ талаар тэртэй талаас нь харагдаж байгаа шүү. За ингээ арчаад хатсны дараа бол талхар сайхан өнгөлцсөн юм шиг л өнгөлөг болдог шүү. За алчураа захиалаад аваарэ. Өдөр нөө. За 100 цагт одоо ус гарцдаж цаг үрж машин гоолго гэж явж байхаар гараал нэг 10 минутын дотор машин дотор гаднаа цэвэрлээд авчин шигтэй. За ингэж харагдаж байна. Уртал их тод харагддаг учраас би уртлыг арчаад төрүүлж арчиж үзүүлээд байгаа. За хажуу тал бол бас ялбарч харагдаж байна. Дээдлийн хөнгө арчиж дараа нь доотлын арчиж бол даатал жоохон шавар тоос ихтэй байдаг. Ерөнхийдөө бол хэрцэнгуй тоос нь бага. Учраас хөнгө арчиж явчихад барин 7-8 минутанд бол арчиж байгаа юм байна. Заримдаа яарсан үед хөнгөн тоосыг бол хуурай алчуураар арчиждаг. Хуурай алчуураар арчихад бол хөнгөн тоос бол янзын сайхан хандлаад гэлцээ явчихдаг. За энэ гэрэл дээр болохоор бүрсэн харагдаж байна. За энэ гэрэл энэ
классик харж байна. Бэйли байгаа. За энэ өнгөл нь зөөлөн талны ширүүн талаар нь толб тортог арилга нь. За тэгээд энэ суудал дээр тогтсон янз бүрийн толбуудыг бодоод маргаад авчиад янзын сайхан арилгадаг байгаа. Үндсэн өнгө нь тодроод гойолдог. Угаасан юм шиг болдог байгаа. За гринүүдийн экономик технологи алчраа авч машина зэмбэлгээрээ.